Цагдаа дотоодын цэргийн байгууллагаас хэрэгжүүлж буй ажил арга хэмжээний товч танилцуулга. Түүхэн замнал. Монгол улсад 1921 онд ардын хувьсгал ялсны дараахан ардын засгийн газрын шийдвэрээр цэргийн яамны харьяанд сэргийлэх цэргийн салаа 1922 онд тусгай тасгийг байгуулсан нь орчин цагийн цагдаа дотоодын цэргийн байгууллагын үндэс суурь болжээ. Улсын их хурлаас 1993 онд цагдаагийн байгууллагын тухай хуулийг баталсан нь үйл ажиллагаагаа хуулийг дээдлэх, шударга ёс тэгш байдлыг хангах, хүний эрх эрх чөлөөг хүндэтгэх зарчмаар явуулах эрх зүйн үндэс бүрдэж, гэмт хэрэгтэй тэмцэх, нийгмийн хэв журам хамгаалах үүрэг бүхий төрийн захиргааны бие даасан байгууллага болж хөгжсөн. Улмаар 2013, 2017 онуудад цагдаагийн албаны тухай хуулийг шинэчлэн батлуулж, цагдаагийн байгууллагын чиг үүрэг тогтолцоог боловсронгүй болгох, алба хаагчдыг тогтвор суурьшилтай ажиллуулах, баталгааг хангах, байгууллагын соёл, үнэт зүйл, түүхэн уламжлалыг авч үлдэх, сэргээх, цагдаагийн байгууллага иргэдэд ойртсон үйл ажиллагааг илүү үр дүнтэй хэрэгжүүлэхэд чиглэсэн үзэл баримтлалыг тусган бүрдүүлсэн. Мөн Монгол Улсын их хурлаас 1995 онд дотоодын цэргийн тухай хуулийг анх баталсан бөгөөд 2014 онд хүчингүй болгон хэрэгжүүлж байсан чиг үүрэг орон тоог цагдаагийн байгууллагад шилжүүлж, 2017 онд дотоодын цэргийн тухай хуулийг дотоодын цэргийн байгууллагыг дахин байгуулж, 2023 онд хуульд нэмэлт өөрчлөлт оруулсан. Бүтэц зохион байгуулалт чиг үүрэг. Засгийн газрын 2017 оны 76 дугаар тогтоолоор цагдаагийн төв байгууллагын зохион байгуулалтын бүтцийг 2025 оны засгийн газрын агентлагийн бүтэц орон тооны талаар хэрэгжүүлэх зарим арга хэмжээний тухай 52 дугаар тогтоолоор цагдаагийн төв байгууллагын орон тооны дээд хязгаарыг тус тус баталсан. Цагдаагийн байгууллага нь хуулиар хүлээсэн гэмт хэрэгтэй тэмцэх, нийтийн хэв журам хамгаалах, олон нийтийн аюулгүй байдлыг хангах чиг үүргийг цагдаагийн төв байгууллага, алба нэгж, нутаг дэвсгэр хариуцсан цагдаагийн байгууллагын бүтэц зохион байгуулалттайгаар хэрэгжүүлж байна. Хууль зүйн дотоод хэргийн сайдын 2025 оны 181-р тушаалаар дотоодын цэргийн байгууллагын зохион байгуулалтын бүтцийг шинэчлэн баталсан бөгөөд дотоодын цэргийн байгууллага нь штаб, анги, тусгай салбартайгаар үйл ажиллагаагаа явуулж байна. Цагдаа дотоодын цэргийн байгууллагын нийт алба хаагчдын 7610 буюу 64% нь нийслэлд, 4282 буюу 36% нь орон нутагт ажиллаж амьдран хуулиар хүлээсэн чиг үүргээ хэрэгжүүлж байна. Гэмт хэрэг зөрчлийн нөхцөл байдлын талаар Цагдаагийн байгууллага нь 2026 оны эхний 3 сард хуулийн этгээдээс гэмт хэрэг зөрчлийн шинжтэй 75,762 гомдол мэдээлэл хүлээн авч шалгасан нь өмнөх оноос 6795 буюу 8.2 хувиар буурч, гэмт хэргийн шинжтэй 26,828, зөрчлийн шинжтэй 41,390 гомдол мэдээллийг шалгаж шийдвэрлэсэн. Энэ оны 1-р улирлын байдлаар улсын хэмжээнд нийт 14,256 гэмт хэрэг бүртгэгдсэн нь өмнөх оноос 160 буюу 1.1 хувиар буурч, гэмт хэргийн илрүүлэлт 40.6% байгаа нь өмнөх оноос 18.9 хувиар өссөн эерэг үзүүлэлттэй байна. Гэмт хэргийн улмаас иргэн хуулийн этгээдэд 247.3 тэрбум төгрөгийн хохирол учирсны 36.9 тэрбум төгрөг буюу 15%-ийг нөхөн төлүүлж 354.9 сая төгрөгийн хөрөнгийг битүүмжилсэн. Энэ хугацаанд нийт 1 сая 893 740 зөрчил бүртгэгдсэн нь өмнөх оноос 2.3 дахин өссөн ба зөрчил гаргасан 1 сая 812 304 иргэн 67 867 хуулийн этгээдийг 34.8 тэрбум төгрөгөөр торгох, 2596 хүнийг баривчлуулах, 4405 хүнийг торгож тээврийн хэрэгсэл жолоодох эрх хасах, 988 хүнийг баривчилж тээврийн хэрэгсэл жолоодох эрх хасах, нэг хүнийг нийтэд тустай ажил хийлгэх шийтгэл тус тус оногдуулж, 8 хүнийг албадан сургалтад хамруулж, 3871 хүнийг эрүүлжүүлж, 9095 хүнийг саатуулсан байна. Улсын хэмжээнд энэ оны эхний улирлын байдлаар нийт 133 удаагийн 3202 орчим хүн оролцсон жагсаал цуглаан эсэргүүцлийн арга хэмжээ зохион байгуулагдаж, иргэд үзэл бодлоо илэрхийлсэн бөгөөд үүний 67.6% нь бүртгэлгүй жагсаал цуглаан эсэргүүцлийн арга хэмжээ байна. Иргэдийн үзэл бодлоо илэрхийлэх үед аюулгүй байдлыг хангах чиглэлээр цагдаагийн байгууллагын 28 нэгжийн 1877 алба хаагч 1055 тээврийн хэрэгсэлтэй үүрэг гүйцэтгсэн. Төр засгаас баримталж буй бодлого шийдвэр хэрэгжүүлсэн онцлог ажил арга хэмжээний талаар. Монгол Улсын урт хугацааны хөгжлийн бодлого, Алсын хараа 2050, шинэ сэргэлтийн бодлого, засгийн газрын үйл ажиллагааны 2024-өөс 2028 оны хөтөлбөр, түүнийг хэрэгжүүлэх арга хэмжээний төлөвлөгөө зэрэг бодлого төлөвлөлтийн баримт бичгүүдтэй уялдуулан цагдаа дотоодын цэргийн байгууллагын алсын хараа, эрхэм зорилго, үнэт зүйлээ тодорхойлж бодлого төлөвлөлтөө боловсруулан хэрэгжүүлж байна. Монгол Улсын засгийн газрын 2025 оны 52 дугаар тогтоолоор засгийн газрын агентлагийн үйл ажиллагааны стратеги зохион байгуулалтын бүтцийн өөрчлөлтийн хөтөлбөрийн ерөнхий загварыг баталсны дагуу цагдаагийн байгууллагын үйл ажиллагааны стратеги зохион байгуулалтын бүтцийн хөтөлбөрийг хууль зүйн дотоод хэргийн сайдын мөн оны А дороо 121 дугаар тушаалаар батлуулан цагдаа дотоодын цэргийн байгууллагын тэргүүлэх чиглэлийг тодорхойлсон. Энэ хүрээнд цагдаа дотоодын цэргийн байгууллагын хэмжээнд дараах ажил арга хэмжээг хэрэгжүүлэн ажиллаж байна. Үүнд хуульд заасан чиг үүргээ хэрэгжүүлэхдээ хүн төвтэй бодлогыг хэрэгжүүлж иргэдийн амар тайван аюулгүй байдлыг хангах чиглэлээр. Өнгөрсөн онд цагдаа дотоодын цэргийн байгууллагын бодлого, эрх зүйн орчин, бүтэц зохион байгуулалт, хүний нөөц, ажил үйлчилгээний шуурхай оновчтой байдал, бүтээмжийг нэмэгдүүлэх зорилгоор засгийн газрын хяналт хэрэгжүүлэх газартай хамтран процессын дахин инженерчлэлийн иж бүрэн суурь судалгааг хийж цагдаа дотоодын цэргийн байгууллагын үйл ажиллагаатай холбоотой нийт 646 хууль тогтоомж, эрх зүйн актаас 102 асуудал, 2354 эрсдэлийг тодорхойлж тэдгээрийг шийдвэрлэх 74 санал зөвлөмжийг хэрэгжүүлэн ажиллаж байна. Цагдаагийн байгууллагаас иргэд олон нийтийн эрүүл аюулгүй орчинд амьдрах эрхийг хангах зорилгоор ногоон бүс 1, 2, 3, 4 дугаар төслийг санаачлан хэрэгжүүлж улсын хэмжээнд нийтийн эзэмшлийн гудамж, зам талбайд улсын төсвөөр 19,177, аж ахуйн нэгж байгууллагын дэмжлэгээр 73,781, нийт 92,958 камерыг байршуулсан бөгөөд үүнээс 8 аймаг 9 дүүргийн нутаг дэвсгэрт байрлах 12,209 тэл хяналтын камерт нүүр царай автомашины дугаар таних ухаалаг програм хангамжийг нэвтрүүлэх ажилд нийслэлд 100%, орон нутагт 65 хувьтай хэрэгжиж байна. Ногоон бүс төслийг үе шаттай хэрэгжүүлснээр 2025 онд 14,137 гэмт хэрэг, 873,443 зөрчлийг илрүүлж 461 гэмт хэрэг, 238 зөрчлийг үйлдэл дээр нь таслан зогсоож, оршин суугаа газраас алга болсон 89 хүүхдийг олж тогтоон эцэг эх асран хамгаалагчид хүлээлгэн өгсөн бол энэ оны эхний 3 сарын байдлаар хулгайлах гэмт хэрэг 1738 бүртгэгдсэн нь өмнөх оны мөн үеэс 33 хувиар буурсан эерэг үзүүлэлттэй байна. Цагдаагийн байгууллагаас иргэн хуулийн этгээдээс ирүүлсэн гэмт хэрэг зөрчлийн дуудлага мэдээллийг шуурхай шийдвэрлэх, ажил үйлчилгээг иргэдэд ойртуулах зорилгоор нийслэл болон орон нутагт авто эргүүлийн чиглэлийг нэмэгдүүлснээр гэмт хэрэг зөрчлийн дуудлагад очих дундаж хугацаа 20 минут байсныг 9.3 минутаар багасган 11-ээс 12 минут болгож шийдвэрлэлтэд ахиц гарсан. Монгол Улсын нийт хүн амын 50%-аас илүү хувь буюу 1.7 сая хүн Улаанбаатар хотод ажиллаж амьдарч байгаа бөгөөд Баянзүрх, Сонгинохайрхан, Сүхбаатар зэрэг дүүргүүдэд хүн амын нягтаршил хамгийн өндөр суурьшлын бусад квадратын системийг судалж цагдаагийн дэд хэсгийг үйл ажиллагаанд нэвтрүүлэхээр ажиллаж байна. Гэр бүлийн хүчирхийллийн хохирогчийг хамгаалах, аюулгүй байдлыг хангах зориулттай олон улсын жишиг стандартад нийцсэн нийт 61 тасалгаатай 40-өөс 70 хүн хүлээн авах хүчин чадалтай түр хамгаалах байрыг Азийн хөгжлийн банкны санхүүжилтээр бариулан ашиглалтад хүлээн авч үйл ажиллагааг эхлүүлсэн. Үеийнгийн дээрэлхэлттэй холбоотой гэмт хэрэг зөрчлийг бууруулах, эцэг эхийн үүрэг хариуцлагыг дээшлүүлэх, соён гэгээрүүлэх чиглэлээр хэрэгжүүлэх 365 өдөр бүр анхаарч хайрлая. 365 эвдрээгүй ирээдүйг бүтээе мэдээлэл нөлөөллийн аян болон хулгайлах, хүний эрүүл мэндийн эсрэг гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх, мансууруулах эм сэтгцэд нөлөөт бодис хэрэгслийн улмаас үүсэх хор аюулыг таниулах 10 удаагийн мэдээлэл нөлөөллийн арга хэмжээг улсын хэмжээнд тус тус зохион байгууллаа. Цагдаагийн байгууллагаас 102 полис аппликейшнийг хөгжүүлж иргэдэд гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх, алерт буюу сэрэмжлүүлэх мэдээллийг шуурхай хүргэх ажлыг үйл ажиллагаанд нэвтрүүлээд байна. Нийслэлийн 6 дүүргийн хэмжээнд хотспот гэмт хэрэг зөрчил ихээр үйлдэгдэг 19 байршилд дижитал эргүүл төслийг Алтан нутаг гэрэг хариуцлагатай хувьцаат компанитай хамтран хэрэгжүүлж холограмд суурилсан дижитал самбарыг туршилтаар нэвтрүүлэхэд шаардлагатай төсвийг тендер шалгаруулах бэлтгэл ажлыг онгож байна. Дата засаглал, дижитал шилжилт, хиймэл оюун, дэвшилтэт технологийг үйл ажиллагаанд нэвтрүүлэх чиглэлээр Монгол Улсын засгийн газраас цахимаар түрүүнд Digital First уриалгыг дэвшүүлж, иргэн төр хувийн хэвшлийн хамтын ажиллагаанд тулгуурлан цахим шилжилтийг эрчимжүүлэх, төрийн шийдвэр гаргах бодлого боловсруулах, үйлчилгээг үзүүлэх бүх түвшинд технологийг тэргүүнд тавьж, цаасан шат дамжлагаас татгалзах бодлогыг хэрэгжүүлж байна. Энэ хүрээнд цагдаа дотоодын цэргийн байгууллагын үндсэн үйл ажиллагааг хөнгөвчлөх, дата мэдээлэл цуглуулахад шаардлагатай 88 нэр төрлийн програм хангамж, систем камерын хяналт, гэр бүлийн хүчирхийлэл, хүүхэд хамгаалал, давтамжит дуудлага зэрэг 22 төрлийн дашборд, иргэд рүү чиглэсэн 7 цахим хуудас, 4 аппликейшн болон 78 анги байгууллага, 330 сумын хэсгийн төлөөлөгчдийн ажлын байрыг цагдаагийн байгууллагын нэгдсэн сүлжээнд холбох, цагдаагийн байгууллагын кибер аюулгүй байдлыг хангах үйл ажиллагаанд дэмжлэг үзүүлэх зэрэг чиг үүрэг бүхий өргөдөл хадгалах төхөөрөмж 9, физик сервер 21, виртуал сервер 90, нийт 120 орчим техник хэрэгслийн хэвийн ажиллагааг ханган ажиллаж байна. Мөн энэ оны 2 дугаар сараас эхлэн иргэдийн иргэний болон харуул хамгаалалтын зориулттай галт зэвсэг эзэмших, ашиглах, хадгалах, аюулгүй ажиллагааны сургалтад хамрагдах хүсэлтийг төрийн үйлчилгээний нэгдсэн E-Mongolia системээр дамжуулан хүлээн авах шийдлийг үйл ажиллагаанд нэвтрүүлсэн бөгөөд цагдаагийн байгууллагаас иргэн хуулийн этгээдэд үзүүлэх 13 төрлийн лавлгаа тодорхойлолт, 25 төрлийн багц үйлчилгээг E-Mongolia нэгдсэн системд холбож E-Business CGMN системээр 15 төрлийн хоёр шатлалт үйлчилгээ, нийт 53 төрлийн үйлчилгээг иргэн хуулийн этгээдэд. Үзүүлж байна. Цагдаа дотоодын цэргийн байгууллагад өгөгдлийн дэд бүтэц байгуулж, аналитикийн шийдлийг нэвтрүүлэхээр байгууллагын хэмжээнд нэгдсэн өгөгдлийн дэд бүтцийг байгуулж, өгөгдөлд суурилсан аналитик хийх дашборд боловсруулах, автоматжуулсан тайлан гаргах чиглэлээр Novel Soft хариуцлагатай хувьцаат компани болон Data гэр хариуцлагатай хувьцаат компанитай хамтран гэрээ байгуулан ажиллаж байна. Жолоо дахь эрхийн мэдээллийн санд 1.6 сая орчим хүний зургийн мэдээллээр вектор өгөгдлийн сан үүсгэж, нэгдсэн хайлт програм хангамжаас алба хаагчид өөрийн эрхээр хандаж царайны мэдээллээр хайлт хийх болон системийн хиймэл оюуны AI туслахаар дамжуулан мэдээллийг шуурхай авах, үйл ажиллагааг хөнгөвчлөх боломжийг бүрдүүлсэн. Цаашид дуудлага мэдээлэл өгсөн иргэн гэмт хэрэг зөрчлийн байршлыг нарийвчлан тогтоож, түргэн шуурхай очих шийдвэрлэлтийг бодит цагаар хянах, орон зай дата мэдээллийн ArcGIS програмыг бүрэн ашиглах замаар нотолгоонд суурилсан шийдвэр гаргалтыг бий болгох нөхцөлийг бүрдүүлэхээр ажиллаж байна. Инновац хөгжлийн бодлогыг хэрэгжүүлж байгууллагын бүтээмжийг тасралтгүй сайжруулах чиглэлээр. Монгол Улсын урт хугацааны хөгжлийн бодлого, цахим засаглал, дижитал шилжилтийн хүрээнд иргэн хуулийн этгээдэд үзүүлэх төрийн үйлчилгээг түргэн шуурхай, чирэгдэлгүй, хүртээмжтэй хүргэх цаг хугацаа зардал хэмнэх зорилгоор цахим шүүх хоёр цөм системийг үйл ажиллагаанд нэвтрүүллээ. Гэмт хэрэг зөрчлөөс урьдчилан сэргийлэх ажилд дэвшилтэт технологийг ашиглах, албан хаагчдын ачааллыг бууруулах, хүний оролцоог багасгах, байгууллагын бүтээмжийг нэмэгдүүлэх зорилгоор олон нийтийн газарт эрг үйлийн үүрэг гүйцэтгэх иргэд үйлчлүүлэгч нарт зөвлөгөө мэдээлэл өгөх болон царай таних Face Detection зориулалт бүхий N-Bot Y загварын робот цагдааг Чингис хаан олон улсын нисэх буудалд туршилтаар ажиллуулж эхэлсэн. Эрүүгийн болон зөрчил шалган шийдвэрлэх ажиллагааг цахимжуулах, мөрдөгчийн ажлын ачааллыг бууруулах, бүтээмжийг нэмэгдүүлэх, цаг хугацааг хэмнэх зорилгоор Лавлгаа цэг E-Mongolia цэг мн системээс цагдаагийн эрх бүхий албан хаагчид 90 төрлийн лавлгаа мэдээллийг авч эрүүгийн болон зөрчлийн хэрэг хянан шийдвэрлэх ажиллагаанд нотлох баримтын хэмжээнд ашиглах боломжийг бүрдүүлсэн. Гадаад харилцаа хамтын ажиллагааны чиглэлээр Цагдаа дотоодын цэргийн байгууллага, Нэгдсэн үндэсний байгууллага, олон улсын эрүүгийн цагдаагийн байгууллага Интерпол, олон улсын цагдаагийн холбоо, гадаад орнуудын ижилчиг үүргийн 10, түүний төрөлжсөн байгууллагууд 6, гадаад улсаас Монгол улсад суугаа 20 гаруй орны элчин сайдын яамттай холбоо тогтоон гадаад харилцаа хамтын ажиллагааны чиглэлээр ажиллаж байна. Хамтын ажиллагааны хүрээнд Бүгд Найрамдах Солонгос улсын үндэсний цагдаагийн газартай хамтран 2022-оос 2027 онд Монгол улсын цагдаагийн байгууллагын цахим сүлжээг өргөтгөх, дижитал нотлох баримт шинжлэх, тоног төхөөрөмж хэрэгсэл лабораторийг шинэчлэх, хар тамхи мансууруулах бодистой тэмцэх чадварыг бэхжүүлэхэн төсөл. Нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөр UNDP-гээс Монгол улсын хууль зүй дотоод хэргийн яамтай хамтран хэрэгжүүлж буй Монгол улсад хууль сахиулах ажиллагаанд хүний эрх, гендерийн тэгш байдлыг дээшлүүлэх, Нэгдсэн үндэсний байгууллагын хар тамхи, гэмт хэрэгтэй тэмцэх албаас хэрэгжүүлж буй үндэстэн дамнасан зохион байгуулалттай гэмт хэрэгтэй тэмцэх албан хаагчдыг чадварчуулахын төсөл, Монгол улсын хууль зүй дотоод хэргийн яам болон Бүгд Найрамдах Хятад ард улсын нийгмийг аюулаас хамгаалах яам хоорондын 2022-оос 2026 онд хэрэгжүүлэх үйл ажиллагааны хөтөлбөрийг тус тус хэрэгжүүлж байна. Цагдаагийн ерөнхий газрын Интерполын үндэсний төв товчооны ажлын албанаас сүүлийн 3 жилийн хугацаанд 16 улсын Интерполын үндэсний төв товчоо цагдаа хууль сахиулах байгууллагатай хамтран гадаад улсад эрен сурвалжлагдаж байсан 53 этгээдийн байршлыг тогтоож Монгол улсад шилжүүлж болон албадан авчрах ажлыг зохион байгуулсан. Дэлхийн энх тайван аюулгүй байдлыг хангахад Нэгдсэн үндэсний байгууллагын гишүүн орны хувьд Монгол улсын их хурлаас 2024 онд энхийг дэмжих ажиллагаанд оролцох тухай хуулийн шинэчилсэн найруулгыг эцэслэн баталснаар цагдаагийн байгууллага нь анх удаа Нэгдсэн үндэсний байгууллагаас олгогдсон мандатын хүрээнд энхийг сахиулах ажиллагаанд бие даан оролцох эрх зүйн орчин бүрдсэн юм. Хуулийн хэрэгжилтийг хангах хүрээнд хууль зүй дотоод хэргийн сайдын тушаалаар энхийг дэмжих ажиллагаанд оролцох цагдаагийн албан хаагч багийг сургаж бэлтгэх, сонгох, үүрэг гүйцэтгэх үед дагах мөрдөх журам, энхийг дэмжих ажиллагаанд оролцсон албан хаагчийн сэтгэл зүй, бие бялдрыг нөхөн сэргээх, сувилах журмыг тус тус батлуулж, энхийг дэмжих ажиллагаанд оролцуулах цагдаагийн багийн 192 албан хаагчийг олон улсын түвшинд бэлтгэл сургалтад хамруулан шаардлагатай тусгай зориултын техник, тоног төхөөрөмжийг худалдан авах ажиллагааг үе шаттай зохион байгуулж байна. Арабын нэгдсэн Эмират улсын Дубай хотноо зохион байгуулагдсан дэлхийн улс орнуудын хууль сахиулах байгууллагын тусгай ажиллагааны нэгжүүдийн тактик ажиллагаа, мэргэжлийн ур чадвар, багийн ажиллагаа, бие бялдар сэтгэл зүйн бэлтгэлийг сорих UAE SWAT Challenge 2026 тэмцээнд цагдаагийн ерөнхий газрын тусгай ажиллагааны газар дотоодын цэргийн 809 дугаар ангийн баг тамирчид амжилттай оролцсон. Албан хаагч ажилтны хөгжлийн бодлогыг хэрэгжүүлэх чиглэлээр Цагдаа дотоодын цэргийн байгууллагын үнэт зүйл нь албан хаагч хэмээн тодорхойлж, хүний нөөцийн ил тод оновчтой чадамжид суурилсан бодлогыг хэрэгжүүлж, албан хаагчдын хэрэгцээ шаардлагад нийцсэн хөтөлбөрийн агуулга, мэргэшүүлэх сургалтын чанар үр дүнг сайжруулж, мэргэшсэн чадвартай албан хаагчдыг тогтвортой ажиллах нөхцөлийг бүрдүүлэхэд онцгойлон анхаарч, албан хаагч төвтэй бодлогыг хэрэгжүүлж байна. Тухайлбал, Оросын Холбооны улс, Бүгд Найрамдах Хятад ард улс, Бүгд Найрамдах Турк улс, Австрали улс, Бүгд Найрамдах Солонгос улс, Америкийн нэгдсэн улс, Бүгд Найрамдах Ирланд улс, Япон улс зэрэг гадаадын. Европын 8 улсад нийт 128 албан хаагч хэлний бэлтгэл, бакалавр, магистр, докторийн хөтөлбөрт суралцж байна. Цагдаагийн байгууллагын захиалгаар дотоод хэргийн их сургуулийн цагдаа судлал хөтөлбөрт 596, кибер судлал хөтөлбөрт 17, мөрдөх алба хөтөлбөрт 63, дотоодын цэрэг судлал хөтөлбөрт 130, аюулгүй байдал тусгай бүлгийн ажилтан 15 буюу нийт 877 сонсогч, харин эрх зүйн бакалаврын ичнэх хөтөлбөрт 340, магистрийн хөтөлбөрт 60, докторийн хөтөлбөрт 36 албан хаагч суралцж байна. Хууль сахиулах үйл ажиллагаанд хүний эрх жендэрийн тэгш байдал авилгын эсрэг үйл ажиллагааг дэмжих төслийн хүрээнд 34 албан хаагчийг хүний эрхийн сургагч багшаар, эрүүшүүлтээс урьдчилан сэргийлэх үндэсний ажиллагаа улсын ерөнхий прокурорын газартай хамтран дотоодын цэргийн 23 албан хаагчийг эрүүшүүлтээс ангид байх хүний эрхийн сургагч багшаар бэлтгэсэн. Албан хаагчдын гадаад хэлний мэдлэгийг дээшлүүлэх зорилгоор Филиппин улсад англи хэлний вакуумжуулсан сургалтад суралцуулах сонгон шалгаруулалтад нийт 183 албан хаагч хамруулж тэнцсэн 107 албан хаагчийг хууль зүй дотоод хэргийн яамны дэмжлэгтэйгээр үе шаттайгаар сургалтад хамруулсан. Зэвсэгт хүчний Жанжин штаб харьяа ангиудын гадаад хэлний сургалтын төвүүдийг түшиглэн англи хэлний анхан бэлтгэл дунд дунд шатны дамжаа үндэсний батлан хамгаалахын их сургуулийн гадаад хэлний дамжаанд албан хаагчдыг суралцуулж байна. 2026 оны 2 дугаар улиралд санхүү эдийн засгийн их сургуультай хамтран 200 албан хаагчийг Монгол болон Филиппин багш хосолсон англи хэлний сургалтыг эхлүүлэх бэлтгэл ажлыг хангаад байна. Нэгдсэн үндэсний байгууллагын мансууруулах бодис гэмт хэрэгтэй тэмцэх албанаас Монгол улсад хэрэгжүүлж буй хууль сахиулах байгууллагуудын чадварыг бэхжүүлэх дөрвөн удаагийн сургалтад 57, Америкийн Нэгдсэн Улсын элчин сайдын яамны мансууруулах бодистой тэмцэх хууль сахиулах асуудал эрхэлсэн олон улсын товчооноос зохион байгуулсан хоёр удаагийн сургалтад 30 албан хаагч, Япон, Бүгд Найрамдах Хятад Ард улс, Таиланд, Холбооны Бүгд Найрамдах Герман улс, Энэтхэг улс, Индонез зэрэг 16 улстай хамтын ажиллагааны хүрээнд нийт 166 албан хаагчийг үндэстэн дамнасан гэмт хэрэгтэй тэмцэх практик ур чадварыг дээшлүүлэх чиглэлээр богино хугацааны сургалтад хамрууллаа. Санхүү ар талын чиглэлээр цагдаа дотоодын цэргийн анги байгууллагын данс бүртгэлтэй 1003 барилга байгууламжийн 62.4% нь 20 жилээс дээш насжилттай, 37.5% нь 2000 оноос хойш ашиглалтад орсон барилга байгууламж байна. Анги байгууллагын хэмжээнд 1555 ширхэг тээврийн хэрэгсэл ашиглагдаж байна. Одоогийн байдлаар улсын хэмжээнд 1503 тээврийн хэрэгсэл буюу нийт албан хаагчдын 70%-ийг тээвэрлэхэд хүрэлцэхүйц байна. Тусгай хэрэгслийн хувьд цагдаа дотоодын цэргийн байгууллагын гэмт хэрэгтэй тэмцэх, нийтийн хэв журам хамгаалах, олон нийтийн аюулгүй байдлыг хангах, улсын онц чухал объектыг хамгаалах чиг үүрэг бүхий албан хаагчдын 34.9% хамгаалах, 58.9% нэг бүрийн тусгай хэрэгслийг ашиглаж байгаа нь нийт албан хаагчдын 46.9% хүрэлцэхүйц байна. Албан хаагчдын ажиллах орчин нөхцөлийг сайжруулах, орон сууцчуулах зорилгоор улсын төсвийн 2022-оос 2026 оны хөрөнгө оруулалтаар нийт 31 тэрбум 258 сая 700 мянган төгрөгийн төсөвт өртөгтэй 6 барилгын ажил он дамжин хэрэгжиж байна. Монгол Улсын төсвийн хөрөнгөөр 2026-аас 2028 онд санхүүжүүлэх хөрөнгө оруулалтын барилга байгууламжийн жагсаалтад шинээр хэрэгжих 8 тэрбум 54 сая 500 мянган төгрөгийн төсөвт өртөгтэй 3 барилгын ажлын гүйцэтгэгчийг нээлттэй тендер сонгон шалгаруулах журмаар төрийн худалдан авах ажиллагааны газар худалдан авах ажиллагааг зохион байгуулж байна. Нийслэлийн Сүхбаатар дүүргийн 9 дугаар хорооны нутаг дэвсгэрт хэрэгжиж буй ахлагч хотхон төслийн гэрээний дагуу нийт 154 ахлагчийг хөнгөлөлттэй үнээр орон сууцад хамруулахаар ажиллаж байна. Цаашид дээд шатны байгууллага албан тушаалтанд уламжлан шийдвэр гаргуулах ажил арга хэмжээний талаар. Улсын их хуралд өргөн мэдүүлэх. 1. Бүгд Найрамдах Турк улс, Бүгд Найрамдах Солонгос улс, Америкийн Нэгдсэн улс, Оросын Холбооны улс, Бүгд Найрамдах Хятад Ард улс, Таиланд, Вьетнам зэрэг улсуудад Монгол улсын иргэдийг гэмт хэрэг зөрчилд холбогдох, өртөж хохирохоос урьдчилан сэргийлэх, зөрчигдсөн эрхийг сэргээх, хууль зүйн туслалцаа үзүүлэх үүрэг бүхий цагдаагийн асуудал хариуцсан албан хаагч атташиг ажиллуулах талаар хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хуулийн төслийг Улсын их хуралд өргөн мэдүүлж, чуулганы хуралдаанаар хэлэлцүүлж шийдвэрлүүлэх. Засгийн газрын хуралдаанаар хэлэлцүүлж шийдвэр гаргуулах. 1. Цагдаагийн байгууллагын 2026-аас 2030 оны хөгжлийн үйл ажиллагааны төлөвлөгөөг засгийн газраар батлуулахаар тогтоолын төсөл холбогдох танилцуулгыг бэлтгэн хууль зүй дотоод хэргийн яамд хүргүүлсэн бөгөөд холбогдох шийдвэрийг гаргуулах. 2. Засгийн газрын 2017 оны цагдаагийн төв байгууллагын зохион байгуулалтын бүтцийг батлах тухай 76 дугаар тогтоолд кибер гэмт хэрэгтэй тэмцэх албыг нэмэлтээр оруулах танилцуулга тогтоолын төслийг засгийн газрын хуралдаанд танилцуулж шийдвэрлүүлэх. 3. Улсын их хурлын 2025 оны төсвийн тодотголоор цагдаа дотоодын цэргийн байгууллагын батлагдсан төсвийг бууруулсантай холбогдуулан Монгол Улсын Ерөнхий сайдын 2025 оны тэг 1, тэг 4 дугаар албан даалгаврын хүрээнд цагдаа дотоодын цэргийн байгууллагын батлагдсан орон тооноос 615% буюу 770 орон тоог бууруулсан. Үүний улмаас нэг албан хаагчид ногдох ажлын ачаалал хоёр дахин нэмэгдсэн бөгөөд ялангуяа гэмт хэрэг зөрчлийг шалган шийдвэрлэдэг мөрдөгч, байцаагч, зохицуулагч 24 цагаар эргүүлж ижүүрийн үүрэг гүйцэтгэдэг албан хаагчдын үйл ажиллагаанд доголдол хүндрэл үүсгэж байгаа тул энэхүү цомхотгосон орон тоог буцаан нэмэгдүүлж шаардагдах зардлыг олгуулах. 4. Цагдаа дотоодын цэргийн байгууллагын хуулиар хүлээсэн чинь үүргийн хэрэгжилт, иргэдэд хүргэх төрийн үйлчилгээний чанар хүртээмжийг сайжруулах хүрээнд цагдаагийн байгууллагын зарим ажил үйлчилгээ хангалтын жишиг нормативыг ойртуулах болон засгийн газрын 2017 оны 281 дугаар тогтоолоор баталсан цагдаа дотоодын цэргийн хамгаалтад авах улсын онц чухал объектын жагсаалтад тусгагдсан цагдаа дотоодын цэргийн байгууллагад нэн шаардлагатай 833 орон тоог нэмэгдүүлэхэд шаардагдах зардлыг Монгол Улсын 2026 оны төсвийн тодотгол 2027 оны төсөвт тусгуулах. Үүнд цагдаагийн байгууллагад нэн шаардлагатай гэр бүл хүүхдийн хэргийн анхан шатны тойргийн шүүх, шүүхийн ерөнхий зөвлөлийн байрны хамгаалтад үүрэг гүйцэтгэх 32 орон тоо, хар тамхитай тэмцэх албаны чадавхыг бэхжүүлэхэд 67 орон тоо, кибер гэмт хэрэгтэй тэмцэх газрын чадавхыг бэхжүүлэхэд 32 орон тоо, Баянзүрх дүүргийн цагдаагийн газрын 4-р хэлтэс байгуулахад 149 орон тоо, нийт 280 орон тоо. Дотоодын цэргийн байгууллагад нэн шаардлагатай. Дотоодын цэргийн хамгаалтад шилжээгүй Булган, Говьсүмбэр, Дундговь, Завхан, Сүхбаатар, Сэлэнгэ, Увс, Төв зэрэг 8 аймгийн ус хангамжийн эх үүсвэрийн барилга байгууламжийг хамгаалтад авахад 300 орон тоо. Улаанбаатар хотын ус хангамжийн эх үүсвэрийн насос станц, усан сан, Эрдэнэт, Дархан, Дорнодын дулааны цахилгаан станцын тэжээлийн гүний худгууд, Далан задгад Ховд, Чингис мөрөн хотын ус хангамжийн эх үүсвэр гүний худгуудыг шинээр хамгаалтад авахад 253 орон тоо. Нийт 553 орон тоо. Бүгд 833 орон тоо. 5. Бүс нутаг хүн ам зүйн онцлог гэмт хэрэг зөрчлийн өнөөгийн нөхцөл байдалд нийцүүлэн цагдаагийн байгууллагын зарим ажил үйлчилгээ хангалтын жишиг нормативыг засгийн газрын 2011 оны 153 дугаар тогтоолоор батлуулан мөрдөж байна. Улс орны хөгжил, хүн амын өсөлт, гэмт хэрэг зөрчлийн гаралт зэрэг олон талт хүчин зүйлээс шалтгаалан энэхүү жишиг нормативыг шинэчлэн батлуулах хэрэгцээ шаардлага үүссэн тул засгийн газрын тогтоолын төсөл танилцуулга саналыг хууль зүйн дотоод хэргийн яамнд хүргүүлсэн. Холбогдох шийдвэрийг гаргуулах. 6. Цагдаа дотоодын цэргийн албан хаагчид албан ажлын онцлог нөхцөлийн нэмэгдэл олгох журам, дотоодын цэргийн албан хаагчдад олгох мэргэжлийн зэргийн нэмэгдэл олгох журамд нэмэлт өөрчлөлт оруулах санал танилцуулгыг бэлтгэн хууль зүйн дотоод хэргийн яамнд хүргүүлсэн. Энэхүү төслийг засгийн газрын хуралдаанд танилцуулж шийдвэр гаргуулах. Хууль зүйн дотоод хэргийн сайдын эрхлэх асуудлын хүрээнд шийдвэрлэх. 1. Дотоодын цэргийн байгууллагын зохион байгуулалтын бүтцийг шинэчлэн батлуулах санал танилцуулгыг дотоодын цэргийн командлагчийн 2026 оны Т1 А дороо 19 дугаар албан бичгээр хууль зүйн дотоод хэргийн яамнд хүргүүлсэн тул холбогдох шийдвэрийг гаргуулах. 2. Албан хаагчдын ажлын бүтээмжийг нэмэгдүүлж зохиомол ачааллыг бууруулах, үйл ажиллагаанд дижитал шилжилт, автоматжуулалт, эх өгөгдлийн програм хангамж, хиймэл оюуны хэрэглээг нэмэгдүүлэн гэмт хэрэг зөрчлийг шуурхай шалган шийдвэрлэх, яралтай тусламжийн 112 нэгдсэн дугаарлалтын системд шилжүүлж иргэдэд үзүүлэх үйлчилгээний чанар хүртээмжийг сайжруулах. Амар тайван амьдралын төлөө хамтдаа.